Улсын хурлын дарга их хэмжээтэй Монгол Улсын засгийн газраас 2023 оны 5 дугаар сарын 25-ны өдөр Улсын хурл өргөн мэдүүлсэн иргэний нэсхийн тухай хуулийн шинэчлэн найруулсан төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын хурал 2023 оны 6 дугаар сарын 29-ний өдрийн чуулган нэгдсэн хуралдаанаар хэлсэн шийдвэрлэж төслүүдийг анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр эдийн засгийн байгууллагаар шилжүүлсэн. Хуулийн төслүүдийн 9-р зүйл иргэний нэсхийн асуудал харилцан төрийн захиргааны байгууллагын чиг үүргийг өөрчлөхөд тусгсан боловч Тус цогцолтой холбогдуулан төрийн захиргааны байгууллагын тогтолцоо бүтцийн бүдүүчийг шинжлэн батлах тухай Монгол Улсын их хурлын 2020 оны 7-р тогтоолын авсралтад өөрчлөлт оруулах тухай тогтоолын төслийг хуулийн төслийн хамт өргөн мэдүүлгийг орхидуулсан тул тус байнгын хороо тогтоолын авсралтад өөрчлөлт оруулах тухай Улсын их хурлын тогтооны төслийг Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны нэгэн тухай хуулийн 4-р зүйлийн зүйлийг баримтлан санаачлан боловсрууллаа. Байнгын хорооны хурлаанаар Уг тоглоомын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед төслийн талаар зашмын зөрүүтэй санал гараагүй тул Улсын хурлын гишүүн Цэрэн Бунцаг Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 29-22 заасныг баримтлан тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг эцсийн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормийн санал гаргасныг байнгын хорооны хурлаанд орсон гишүүд явуулах дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ тогтоолын авсралтанд Өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэхийг тавхнаас анхаарал тавьсанд баярлалаа.